Хариулахгүй байж болно. Цөмийн эргийг эрүүл мэндэд гэдэг юм уу, уул уурхайд гэдэг юм уу, эрчим хүчинд юм уу, энэ дэлхийд нь яаж ашигладаг юм бэ? Ер нь бүхэл салбарт хэрэгжилж байна л да. Сая та асуулаа. Эрүүл мэндийн салбарт хэрэгжилж байна. Ингэхдээ бол оншилгоо бас эмчилгээ. Эмчилгээний дараа хяналтанд хэрэгжилж байна. Жишээлбэл манай агентлагийн шугамар сая 1-р эмнэлэг дээр 2014 онд хоёр толгойтой спект CT гамма камер авчирч суурлуулсан. Зөвхөн хор тавдар биш. Бусад тийм элэг бөөр уушиг зүрх 5 цул эрхтний өвчний одоо урдчилсан онцлогоо бас эмчилгээ одоо хийдэг энэ аппарат суйрлуулсан дэлхийд одоо хамгийн сүүлийн технологи. Ингэснээр бол гадаад руу очиж тийм энэ чиг зарим энэ чиглэлээр мөнгө төлж гадна очиж онцлуулдаг байсан хүмүүс энд онцлуулдаг болж байна. Энэ их бас давуу тал болж байгаа юм л да. Далаад тийм үү маш олон цөмийн технологи дээр суурилсан хөлгөн онгоцууд тий одоо нүүрс сүлээд ээж болохгүй ч чинь барахгүй тэгээд цөмийн далаад явж байна. За газрын хүнийг судлахад явж байна. За дээрэс нь яг үү нэг та нар мэддэг бол түүхчд хүртэл одоо цөмийн бицгийг хэрэгжилж байна шүү дээ. Нөгөө энэ 150 жилийн настай 200 жилийн настай ийм олдор боллоо гэж төвч тогтоодог тийм зарлж байгаа шүү дээ. Тий. Тогтоож өгсөн хүмүүс нь цөмийн бицгч. За ер нь тэгээд дээр үед бол малыг сургаар хайдаг байсан бол одоо технологиор хайдаг 900-д ирж байна. Утахгүй автомашинууд цөмийн технологиор суурилсан хөдөлгөөртэй болох нь байна. Тий. За ингээл хил хязгааргүй хэрэгжилж байна да. Манайх өөрөө энэ ураны ч гэдэг юм уу нөөцтэй байна гэдэг нь бас монголчуудын заяа биш юм уу? Би бол одоо бурхнаас өгсөн бэлэг гэж хардаг шүү дээ. Харин тэгж л бодоод. Яагаад гэхээр энэг чи одоо юу гэдэг нь Оросоос ч юм Хятадаас авч ирээд тавьчих юм шүү дээ. Газрын хүнд одоо жишээлбэл нөгөө бид агуу эзэн Чингисээр бахархдаг бол тэр хүн ийм баялагтай өмдгөө өгсөнд баярлах ёстой. А яг хөө дэлхийн хаа сайгүй л уран байна. Тэр захын нэг газар хотол уран байж байгаа. Гэхдээ зүгээр нөгөө их хэмжээгээр байгаа газар нь Монголд бол нэг 17 оронд уран олборлж байна л да. Аа тэгээ газрын хүнд байхаараа зэрэг яг хөө тэр хүмүүс уран олборлохтой холбоотой асуудал дээр юу гэж ярьдаг вэхээр ус мус бохирдуулчих вэ энэ төр гээ ярьж идэг. Гэтэл дэлхийд нэг 3 янз ус нэг хэдхэн янз ус ба шүү дээ. Цэвэр хүмүүний хэрэгц хэрэгэлдэг ус. За мал амьтад хэрэглэх тий хүн тий хэрэгэлдэг ус. Үйлдвэрийн сорилттой ус ба шүү дээ. Тэгээд ураанч бай, нүүрсч бай, зэсч бай, тэнд байгаа газар нь тэнд ус байвал тэр үйлдвэрийн сорилттой ус байна. Тэгэхээр нөгөө уран ухснаас болж ус бохирдох биш. Тэр ашигт малтмал байгаа газар тэр ашиг малтмалаа дагсан тэр одоо үйлдвэрийн ус байдаг л багхгүй та. Энэ урааныг хүмүүс тусад нь ялгаж нэг тийм үү? Би яг асуух гэсэн тийм. Яриад цөмийн технологи тусдаа гэдэг ингээ хүмүүст ойлгуулах гэдэг юм л. Энэ чинь нэг юм нь хоёр тал юм шүү дээ. Тэгэхээр уран цөмийн технологи хоёр чинь бол эцэстээ нэг зүйлээ. Тэ? Тэгэхээр зэрэг зарим нэг одоо энэ манай салбарын талаар санаатаа санаадгүй мэдээлэл явуулаад байгаа хүмүүс бол бид бол энэ эрүүл мэндэд уул уурхад хэрэглэсэн цөмийн технологиг эсвэцэхгүй. Бид урааныг эсвэцэж байгаа гэдэг бол тэ баруун гараараа заагчээ зүүн гараараа үгүй гэж байгаа тал адилхан юм багхгүй та. Эх оронч сэтгэлгээ байх ёстой. Би ч гэсэн эх оронч сэтгэлгээтэй дөрвөн ус байгууллага гэж явж лээсэн. А юуг эсэргүүцэх ёстой вэ гэхээр А гэж газар энэ зэвшөөрөл авчиад Б гэж газар ухаад байвал буруу шүү. Энтэй бол хатуу тэмцэх ёстой. Харин улс бодлогоор А гэж газар зөвшөөрөл өгөөд наадахтай хайгуул хийгээд ингэж гисэн бол энэг бол ярина бид тэгж эсрүүцэх хэрэггүй юм байна. Би хувьдаа бол өндөр хөгжсөн амьдралын өндөр стандарттай ажил хийсэн ч гэсэн үйлдвэр барьсан ч уурхай хийсэн ч гэсэн өндөр стандартаар хэн чаддаг тийм Монголыг мөрөөдөж байгаа. А тэрний төлөө бид явж байгаа. Монгол сэхэднүүд энэний төлөө ажиллаж байгаа л гэж бодлоо. Би зүгээр маш ойрхон юм асуу. Үзэгч та бүхэн ярих нэг юм асуу. Би дорногын хүн л дээ. Тэгээ манай нутагт нэг 22 тоглох асуудал байдаг. Та хариулахгүй ч байсан болно. Засгийн газраас ажлын хэсэг гарсан. Салбарын мэргэжилтэнгүүд орсон. Манай агентлагч гэсэн харсан. Энэ одоо ураанаас болсонгүй юу гэдгийг л тайлж өг гэсэн. Эрдэмтэд бол ураанаас болоогүй юм байна гэж Тайлцсан. тогтоосон. Тэ тайлсан. Одоо яриа баг. А намайг одоо жишээлбэл энэ ажлын хэсэгт ороод энийг одоо өөр болгосон байх вэ гээд нөгөө төрөмс болоод хардаад. Би тэр ажлын хэсэгт байгаагүй юм чинь. Тий. Тий. Тэгэхээр нэг хоёр бий бол хяналтаа л хийх хэрэгтэй. Хууль зөрчсөн болвол миний аавынх байсан ч тэр компаниг хаагаал зогсоох ёстой. Зогсоох эрхэн дангаар надад Хүн ийгч бай хамаагүй тийм хүн ээ. ийгч бай. Хууль зөрчөөгүй болвол таны дургүй хүн байсан ч та тэрнийг зогсоох эрх байхгүй. Тийм л дээ. Тийм А дээр нь бас нэг юм Харин байна. зөв сая таны асуултанд холбоо хэлэхэд энэ Монголд нэг тийм мега прожект том ажил хийх гэхээр нэг зориудаар ингээд зогсоох сонирхолтой нэг одоо тийм үү лав та битрээс өөр гадны нэг тийм юм байна уу Хүчин гадна ч юм талаас уу? хүчин ч юм ямар нэг юм байна тийм үү Байна. А жишээлбэл одоо юу гэдэг нэг зөндөл олон орн усан цахилгаанаас ажил хийгээд ажиллал болж явах заавал Монголд зах сөхтөгээ зогсоох гэдэг. Бүгд экологч болчтой. 17 8 орн тийм дэлхий дээр ураны одоо хайгуул улбарлалт хийж байна. Тэгэхээр Монголд хайгал гэхэр болдгоо өөр оронд хийхэр болдог. Монгол олборлохоор болдгоо өөр оронд болдог. Яг мэдээж яг төрийн бас байгууллагыг бол Хайртай байх ёстой. Бид эх Сэрэмжтэй орондоо байх ёстой. хайртай байх ёстой. Тэ сэрэмжтэй байх ёстой. Би жишээлбэл манай буурлаа хөшигтийн дүүдэ гэж хүн байсан. Хилмигдсэн л дээ. Гэхдээ л тэр хүн хичнээн хилмигдсэн ч тийм үү. Өгөхдөө энэ одоо эх орны дайнд тийм үү. Одоо хөөхтүүд нь аавыг аав нь хилмигчээд шүү дээ. Тийм. Одоо хилмигдүүлчихэд шүү дээ. Тэгэхэд л хөөхтүүд нь хамгийн олон мал одоо 23 мянган толгой мал өгөөл явж исэн байна л да. Өөрөөр эх орн одоо хайртай дэл тэгжсэн тийм хүний л хөөхтөм чинь би л бодвол адилхан л байх. Турсанд байгаад байх Турсанд хэрэгтэй байж байгаа шүү дээ. Францын дэлхийд тойрсон өвч чи Монголд ичжээ тэргээд. За Хариулах гэж болно зүгээр. Гөө Та хариулах хэрэгтэй байна. асуусан болгонд хариулъя. За за. Зүгээр Франц ямар улс вэ гэхээр монголчин их цөмийн зэвсэггүй үсэ шүү дээ. Тий. Тэрний нэгдсэн байгууллага зөвшөөрсөн. Тий. Аюулгүй зүйлийн 5 гишүүн орн одоо ухаандаа юу гэдэг Охин насах гэсэн тий. Тий. 5 орн танаа л одоо ингээд гадны халдлага оруулахгүй тий. Цөм зэвсэггүй байсныхын төлөө гээд Монгол гараас сурчсан. Одоо жишээлбэл хааныг тий хин нэг дуртай нь ороод ирэхгүй нь шүү дээ. Энүүний 5 гишүүн орны нэг нь Орос байна, Хятад байна тий. Одоо ингээд Франц шүү дээ. Тэгээд Францтай хамтарч гэж байгаа. А нөгөөх нь бол Япон. Одоо жишээлбэл бидний хүнд үед маш олон жил хамтарч ажилласан Япон улс байна. Стратегийн түншлэлийн гэрээтэй тий. Өндөр технологитой энэ хоёр оронтой хамтрая. Нөгөөх нь Монгол улс бай гэдэг ингээд Монгол улс бол яг эхний ээлжинд нэг 34 бай цөмөн иргэн тухай хуулиараа нөгөө хоёр нийлээ 64 бай гэхээр үндсэн аюулгүй байдлын үзэл баримтлалт нийцээл явж байгаа юм л энэ ажил ингээд Одоо нэг ураны үйлдвэр ч юм уу ямар нэг юм болоход одоо та нар лиценз өгдөг юм байгаа шүү дээ. Эсвэл танах лиценз өгдөг юм. Яадаг юм бол энэ? Бид яадаг вэхээр хайгуулын цай ашиглалтын цай лиценз өгөхөөс өмнө бид нар тагнуулан газар танддаг. Аа. Тагнуулан тэрийг судалд юм байхгүй. Аа за. Тэгээ дараа нь үндсэн аюулгүй зөвлөлөөс зөвлөмж гарна. Тэ. Ерөнхийлөгчийн зарилгыг хэрэгжүүл. Ингэж явж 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 одоо бас тий байгаль орчин яамтай ярина. Уул уурхай яам гэ ингэж явж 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 өгөхөр бол манад ирээд өггөө дээрээс бичих орж Тэгэл өгч бол. Ноён тэгшүүртэй дуртай хүндөө гэдэг юм өрдөөч байхгүй энэ салбар. Ухаан одоо ураны нөөцийг жаахан газар ураа олыг бол тэгшүүр гэдэг хүнтэй танил байгаа зуруулна гэсэн юм ерөөсөө байхгүй юм ба шүү дээ. Хүмүүс тэгж ойлгодог юм биш үү? Үгүй яах вэ? Тэгэхээр ийм байхгүй учраас амар байхгүй. Амар байл. За би нэг юм асууя. Одоо хариулж болдго юм уу үгүй юм болов манайхад ураны аль хэр нөөцтэй юм бэ? Таамаг нөөц бол 1.4 сая тонн таамаг нөөцтэй байна гэж ярьж үзэж байгаа. Аа яг батлагдсан нь бол 120 орчим мянга 20 хэдэн мянга байна. За дахиад Батлуулахаар өгсөн нийлээ нэг 100 өгсөн одоо батлна гэдэг чинь эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлөөр бас манаа дээр биш. Бас л мэргэжлийн зөвлөлөөр орд юм баггүй. Тэгээс би нэг дуртайг нав баталчдаг. Тийм л юм байгаа юм л. Тэгэхээр ин хэрвээ бид энэ үгээ ингээд зөв зохистой экологи дээлтэй ингээд ашиглаад явах юм бол одоо манайтай адилхан л одоо 20 жилийн өмнө хамт араас эхэлжсэн Казахстан дэлхийн номер 1 олборлагч болчихсон явж л байна. Үед ядаж энэ төвшөнд баймаар байна шүү дээ. Яагаад тэгэхээр зөв эн чинь бид нарт юм нөгөө нэг юм орд хэлбэрээр олддог нь цөөхөн болохоос биш. Ерөөсөө захын газар ингээл уран байж байгаа. Бидний эргэн тойрон дандаа цацргийн фон байж байгаа. Тэ? Бүгд л цацраг. Зөвхөн энэ хэмжээндээ байна уугүй юу гэдэг л асуудал байгаа юм л та. Танай байгууллагатай, таны ахалж байсан байгууллагатай холбоотой, дарга нартай холбоотой, тэгээд үйл ажиллагаатай холбоотой ер нь үгүй их жагсаа цуглаа явлаад байна хэсэг. Одоо ч гэсэн одоо ч л байх. 2 3 хүн жагсч л байх. Жагсаал байх юм. Тэгэхээр энэ би ч бас жагс цуглаж л байсан юм шүү дээ. Яг вэ энэ жагсах эрх нээлттэй арц нэг юм. Мөнхөл эрх нээлттэй юм. Харин одоо юу гэдгээ нэг хүн нэг бодцоод нэлээ олон хүн бодож байгаа мэтэр тий нэг төрөөс байгуулгын нэр зохиочоод тий ард түмнийг төлөөлж тэгж ярих болохгүй зүгээр бид хэсэг хүн ингэж ярьж ингэж ярих нь зүг байж болох уу гэж бодсон. Одоо яг хөтэ тэр одоо нийгэм солих гээд 100 мянган хүн загсчихсан Батсанд нь багна эдэр үед бол нэг 2 3 мянган загсдаг байсан. Тий тэр дараа нь 20 хүн ч юм уу одоо энд нэг 10 20 хүн л загсаж байгаа. Тэгэхээр бол энэ байх ёстой л үзэгдэл. Тэгэхээр ингэ загсаж байгаа ингээд буруутгах гэж аргагүй, жагсах тий зөвтгөх гэж аргагүй. Зүгээр нэг үзэл бодлоо илэрхийлж байгаа. Бид бол харин цөмийн хэргийн газрын дарга болоод би ганц зүйл хэлсэн юм л. Үгүй чи нууц хаагаад байх юм ерөөсөө алгаа. Бүгдээр хөрөө төр манай өрөөнд тийм ээ. Ярилцъя л. Энэ чинь адилхан Монголын төлөө санааж явж байгаа юм. Тэгэхээр эрдгүү энд байдаг. Тэгэл болох уугүй юу гэдгийг энэ эгзэгтэй үед болохгүй байх нь хааны газар ашигтай байх шиг. Болох нь бол Монголд хэрэгтэй. Энийг эхлүүлэхгүй байх сонирхол хааны газар байгаад байна л. Тэгэхээр энийг бол яг гадаад байдаг юм шүү дээ. Магадгүй. Яг зарим оронд бол тийм туршлага бий л дээ. Одоо манай араагүй. Гаднаас одоо гаднаас одоо чи зарим оронд мөнгө төгрөг орж ирээд ингээд нөгөө эсэргүүцсэн юмнууд бий. Манад бол одоо тийм арай тийм биш байлгүй дээ. Тэ? Дэлхийн жишг гэдэг юмыг бид нар заримдаа зоригтой хөдөлмөр байгаа. Миний санал. Би одоо нэг тийм бишэлдээ зүгээр тал талын л боддог өдөө насны хүн чинь. Ухаан сумууд барилдах га дагдарж гэдэг залуу байж гэж бодъё. Чи Монгол бөхөө бод, чи Японд явж болохгүй тэ? Капиталист Японд очиж барилдаа гэж болохгүй шүү дээ. Барилдал төрүүлнэ гэж. Тэрнтэй адилхан дэлхийн жишг ямар байна вэ? Тэр хэмжээр хөдлөх тухайд бол бодсон бас алдаа биш баха ер нь бол. Яг сумаагаар бол хүн төрлөختөнд адилхан хөдлөх хэрэгтэй байхгүй. Сумаагаар бодох юм бол манайхан яг бас дагдарч бол яг тий нөөцлөл байхгүй тий. Сумаагаар бол манай дагдарч төрүүлж байгаатай адилхан. Яг ураанаар бол манайх төрүүлэх нөөц нь боломж нь байгаа байхгүй. Харин би ард түмэн ойлгоход тэн дээр бол. Энийг яг хуу тийм боломжийг ашиглах л ёстой. Тий энэ дэр нэг юм хэлээ байгаа л да. Манайхан юу гэдээ айгаад байныг бол нэг юм байгаа. Манай тийм баялаг байгаа хүмүүс мэдээд байгаа. Хаа нэгэн гадны одоо гар хөл болчих бай. Монгол хүн өөрөө мэддэггүй байж алдчих бай гэсэн бас нэг хаширлал байна. Дүбнаад манай Эрдэнэ Содонбогоон тэр сууж исэн цөмийн талаар бол манай нэг чиг дор орохгүй мэдлэгтэй байх гэж бодсон шүү дээ. Таны физикч бас асууж шүү дээ юм шүү. Тэгэл байх. Нэг хайгаад байх. Би одоо би чинь 99 онд их сургууль төгссөн. Манай 20 хүүхд төгсөхөд 5 нь одоо гадны том том эрдэмтдийн байгууллагууд доктор хамгаалал яг тийм. Тий. Тэгэхээр зөвхөн нэг л төгсөгч шүү дээ. Төсөлдөө шүү дээ физик. Өөрөөр дэлхийн физик, Орос физик, Монгол физик гэж байхгүй. Дэлхийд физик нэг л байна гэдгийг энэ харуулж байгаа юм л. Тий. Манай физикчд бол жишээлбэл олон улсын атомын энерги агентлаг дээр очиж сайн ажиллаад одоо дэлхийн хөгжилтэй орнууд энэ Ираныг хүртэл очиж хинжсэн залуу манад ажиллаж байна. Одоо энэ тий тий Ираныг тий. Одоо жишээлбэл Францыг хинжсэн хүмүүс ажиллаж шít манад. Одоо Канадыг хинжсэн тий. Тэгэхээр бол манад бол үнэн нь хангалттай. А хоёр тэгэхээр бас нэг юм ойлгоход юу гэдгийг атом цахилгаан станц энийг ихээр Зөвхөн физикчд ажилладаг гэж ойлгож болохгүй байхгүй. Зүгээр дөнгөж нэг одоо юу гэдэг мянган хүн байлаа гэхэд нэг 100 ч юм уу физикч. Бусд нь бол те гал дагуу хоол хүнс те одоо юу гэдэг бусад геолог одоо эдийн тусдах ажилтан ажилтдаг гэл бүх юм оролцоо байгаа шүү дээ. Дээрээс нь яг одоо миний одоо би чи их нээлттэй хүн юм л да. Тэгээ Facebook пэйж мэйжээр орж ирэл монголчууд болоогүй бид чадахгүй гэд. Монголчууд болоогүй болохгүй бид чадахгүй хэн мэдээд байгаа. Мэргэжлийн хүмүүс мэдээд бид чадна гэж яхад. Яагаад монголчууд чадахгүй байгаа юм? Гэтэл дэлхийд очиод манай залуучууд дэлхийд очиж хөлөн зөвшөөрөгдөд байхад тэ дэлхий зөвшөөрөгдөд ингэчихсэн үнийг бид нар өөрсдөө үгүйгээд Монгол Монголоо үгүйсгдэг, Монгол Монголд итгэдэггүй, Монгол Монголоо тэ уруу татдаг энэ нэмийг зөрүүдээр бас хэрэггүй шүү дээ энэ тэ. Тэгэхээр ингэж болохгүй л гэж бодож байгаа. Жишээлбэл тэр олон улсын атом энергийн агентлаг өнгөрсөн жил манай цөмийн энергийн салбар Монгол үйлсгэгдсэн 50 жилээ боллоо. Олон улсын атом энергийн агентлагийн гишүүн болсон 40 жилээ боллоо. Тэн дээр одоо ингээд маш олон эрдэмтэд төрсэн байна. Тэ? Олон улсын атом энергийн агентлагээс энэ Монголын физикчд тэ бүс нутагтаа хамтын ажиллагаан дээрээ технологи нэвтрүүлэхээрээ хяналтаараа мундаг байна. Тэгээ биднийх бол нэг 92% байна, 13 онд гээд үнэлсэн. Тэгээд энэ чи дэлхийн тийм том том эрдэмтэд судлаачид тийм том байгууллага үнэлээд ингэж яхад зүгээр одоо баг физикийн мэргэжилгүй нэг нөхөр гарч ирээд физикчдийг үнэлээд өгдөг гэж өрдөж би болохгүй. Намайг одоо юу гэдэг та намайг ирж мэтгэлцээнд ормоор гэж тэгжлээд би гэл физикч хүнтэй би мэтгэлцээнд ороо ярилцж болно. Өөр үнтэй үл. Түүнээс ч одоо юу гэдэг одоо нийгмийн ухааны ч юм уу эсвэл нэг одоо жүжигчин ч юм уу ийм хүн намайг уриад байгаа юм л та. Тэгэхээр би хэлж байгаа. Би жүжигчин хүнтэй тайзан дээр гараад юм ярил дийлэхгүй ш. Таныг одоо хэзээ дийлэхгүй л байхгүй зүгээр жирийн одоо ингээд мэтгэлцээ. Би Тарнагын сайхан тулааны хүн байна. Их хорон хүнийг тэгэхгүй. Гэтэл би бол харин зөв виц мицх ярих юм бол тэ таныг одоо магадгүй танаас илүү ярина. Тавал нөгөө шүлгээрээ надаас илүү. Ухаандаа нөгөө Баян мөнгө аврагныг ярьсанд хэлсэн юм да. За бадарч битүүр байрладаг хэн дийлэх нь тодорхой. Аа харин шүлэг уншиж ярвал бадарч намайг дийлэх нь тодорхой. Яг үнэ. Гэдэг шиг юм байхгүй да. Тэгэхээр нэг хоёрдугаарт энэ салбар чинь тэр нөгөө нэг мэтгэлцэнээр ч юм уу санал асуулгаар явдаг бас салбар биш байна л. Яаж ч нөхөр тооцоо судалгаа, физик үндэс те шинжлэх ухааны энэ үндэс дээр судлаж явдаг болохоос биш те одоо гараа өргөөд шийддэг энэ биш. Тэгээд энэ үндэсний аюулгүй байдалтай холбоотой учраас тэр нөгөө өөр байгууллагууд ингээд тусад ингээд салбар чиглэлээр явуулж байгаа юм л да. Тэ ингээд хийдэг л ажил байгаад нь л. Одоо ингээл албан газар ингээл агентлаг хурал баахан арын хаалгаар юм уу намын жагсаалтаар ингээд сонгочлаа гэж өгдөг аахгүй. Би таны физик шиг сонссон. Тийм хүн энд сууж байхад би хайхгүй байхгүй шин. Тийм үү? Таны магтж байгаа юм шиг. А тэрэн шиг зүгээр ер нь зүгээр би зүгээр нэг юм байгаа. Энийг өнөөдөр манай нэвтрүүлэг таангоор дараа хоёр сурал нэвтрүүлэг хийх байх. Ер нь айхгүй юу орвол яасан бэ? Үнэхээр одоо цоохоо гээд гайхамшигтай докторын шав болсон доо би баярлдаг. Би уг нь үнэхээр одоо энэ бол хувь заяа л гэж боддог шүү дээ. Тэ. Тэгээд дээрэс нь одоо энэ үнэхээр физикийн том том докторууд те та одоо ингээд санал солиод энэ салбарыг авч явах тэд нар маань надад урам зориг өгч те тэгт бас баярлдаг байхгүй. Магадгүй ингээд эспрессод үнэл яах юм тийм үст. Тэд нар маань харин хийж чаднаа, хамтдаа чадъя те. Бид нар нэг талдаа байя гэд ингээд дэмжиж байгаад бас баярлаад. Тэгээ яг манай цөмийн нэрийн газрын дэргэд би дарга нь боловч шийдвэрийг ганцаар гаргадаг юм шүү бас ялгаа. Одоо шинжлэх ухаантай холбоотой юм байвал нэг эрдэмтдийн зөвлөлттэй. Тэр нэгээрээ дамжуулж гарна. Дахиад нэг шийдвэр гарлаа удирдлагын зөвлөлттэй. Ингэж хийхгүй ганц хүн ингээд одоо ингээд тэгшвэр ганцаараа ингээд сэлмэргүүлээд ч юм байж бол ерөөсөө болохгүй шүү. Тэгээд манай салбар чинь нэг физик суурь охлонтой салбар учраас тэр сэтгэлийн хөдлөлөөр ч юм уу тий шийдэж болохгүй л салбар юм. Манай нэвтрүүлэг бол өөрөө ток шоу чин сэтгэлийн ярилцлага. Яг чин сэтгэлээ ярьдаг. Би магадгүй зүгээр өнөөдөр та тэр ярилцлага байна. Магадгүй зүгээр тантай ярьж байгаа Монголын ард түмний өмнө ямалж байна. Хэдэн цоврал нэвтрүүлэг хиймээс санагдлаа. Өөр чиглэлээр нийтлэлийн сурвалжлага тийм ээ. Ерөн зүгээр бид нар уршаа харж юмд орё. Юмныхаа эзэн баяр гэж хэлэх гээд байгаа. Бид эх орноо сөнөх гэж нэг ч юм суухгүй шүү дээ. Тийм шүү дээ. Монгол хүн хорчих ёсоо гэж сууж байдаг. Нямдарж байгааг хэлж ийсэн. Энэ эх орны 76 гэж юм чи Монгол улс өнтгөө гэж суудаг нэг ч юм байдаг юм шүү дээ. А мэддэг туршлага дутуу байж бол тэр шиг тэгээд бүх хүн суугаад одоо хаавс усын өмнө говийн суучаад Монгол дорногоо хордоосоо байлээ тэр тугал нөхөөсөө байлээ гэдэг нэг ч хүн байхгүй шүү дээ. Тэгэл хөө. Та бол дорногоо хүн шүү дээ. Тэгээд миний аймаг байхгүй тэгээд одоо танай аймгийн чинь байгаа сая нөгөө тогтоогдсон уран ордоо шүү дээ. Яг тэрний урталд 90 байдаг үстэй. Нэг 90 байсан гэдэг багхгүй юу? Яг хилээ урталд газар дор уусах маяжуулах энэ аргаар олборлоод эхэлсэн шүү дээ. Эхэлчихсэн болж байна. Би танаас сонссон. Тий. Хятад энэ нэг алхмын цаана тэг хөлийн цадалт яг энэ аргаар эхлээд боллоод байхад манах болохгүйгээд манах зогсоод байдаг нэг байсан. Манах зогсоод байдаг гэж ерөөс болох зүгээр барьцж байгаа юм шиг л зүгээр энгийн ойлгомоор байгаа байхгүй юм шиг. Одоо та нар анзаардаг бол энэ хөлийн хойдол төр байгаль нуурын тэр хавьд чинь бас л газар дор уусган маяж болохоор олборлоод тий уран олборлоод газар уур элемент олборлоо болж л байгаа байхгүй да. Харин энэ тийм үү дэлхий дээр нэг л юм байгаа. Юу гэдгийг Монголын үндсэн хууль, Оросын үндсэн хууль тий. Одоо Оросын одоо эрүүл мэндийн тухай хууль гэдэг өөр өөр байж болж байгаа. А дэлхий дээр ганцхан бүх оронд ижил байдаг юм болвол одоо цөмийн технологи нэвтрүүлэх энэ уран олборлолтын бол нэг л хууль бодлоготой нэг л хуулиар л явна. Тэр нь бол олон улсын атом энергийн агентлагийн хяналт доор явна. Энийг л асуух юм. Нэг л хөгжмөөр аяар тоглоно. Нэгээр аяар тоглохгүй байвал энэ хойд солонгос чиг ингээд асуудал үүснэ л гэсэн. Тэгэхээр нэг аяар тоглох ёстой. Тэгэхээр бид нарыг бол нэг айгаад байх юм байхгүй. Бид нарыг бол бас дээрс хинж шít өдөр шинэгүй. Дэлхий хинж шít. Тий. Хүн төрөлхтний шинэ тухайн өөрөө хянж шít. Буруу хийвэл хүн төрөлхтөн өөрөө орлоо шít. Болохгүй шүү дээ. Тийм шүү. Бид шинэ хүн төрөлхт нэг л хэсэг шít. А харин энэ байгаа баялагийг харилцан ашигтай. Тийм үү? Чи дээр үед монголчууд хэлдэг байсан шүү дээ. Нөгөө хониалахаар гоёын доржийн дөгчдөг, хаагийн дулмаагийн дөгчдөг. Тий. Тийм ээ. Гидсээ хэд хотоо хэлээ тараачдаг тий. Ингээд дараа дахиад тэднийг чинь гоё хониалахаар гоён нэрдэг, хаа нэрдэг тий. Яг би зүгээр нөгөө хөдөө таныг дорногоо юм хүчтэй гэдэг шүү дээ. Цааш өдөнийх баг тий. Тэгээд энтэй энд юу гэж хэлэх вэ? Яг бид дэлхийдээ харилцаа ашигтай хамтарч ажиллах ёстой л гэж. Аа дэлхий хийж байгаа зүйлийг бид хийж чадах ёстой, тийм үү? Монгол хүн чадахгүй гэдэг юмнаас одоо болио. Алийн болгон бие биенийхээ чадахгүй гэж суух юм. Хоёр тэгэхээр энийг хийхэд зөвхөн монголчууд хийхгүй байхгүй. Жишээлбэл нэг том төсөл эхлэхээр та нар одоо анзаардаг бол оюун толгой дээр тийм үү? Энэ нэг Орос ирээд ажиллаж лээдэг, англи хүн ирээд ажиллаж, Япон ирээд ажиллаж, Франц, Канада ирээд ажиллаж лээдэг. Яг энд адилхан байхгүй доо. Энэ чинь Монгол, Франц, Япон дэлхийн чаддаг хүмүүс ирээд цугл ажиллах байхгүй. Тэгэхээр ерөөсөө нэгдүгээр дэлхийн хамтран, хоёрдугаарт бол монголчууд чадахгүй гэж боддог ерөөсөө тийм байж болохгүй. Чинь бид нар уршаа явмаар юмд мэддэг юм хиймээр юм бэ? Үндэсний боловсон хүчинтэй баймаар юм байна гэсэн нэг бодол төлөө. Хоёрдоогт нь энэ талаар бас олон цуврал нэвтрүүлэг хиймээр ч юм уу санал төрлөө. Баярлалаа. Манай урлагийг өвчсөн. Би өөр агентлагуудын захиралд энэ жил ярих гэж бодож байгаа. Тагнуулын газрын даргаыг өөрий те. Тэгээд гол гол агентлагуудын хүмүүс чинь юмаа мэдж байгаа шүү дээ. Тэгээд тойрол яваад байж болохгүй. Дандаа сайхан хүмүүс ажиллаж байгаа шин. Чинь нам зам нь ерөөс амаагүй. Тагнуултай холбоотой нэг хэлчихье. За. Тагнуулаг өрөх хэрэггүй. Тэгээд их хуралд нэг юм онгой байдаг байхгүй. Тагнуул ягаад ажил хийхгүй нэгэд чимээгүй гэдэг нэг нэг гişүн ашигладаг байхгүй. Чимээгүй байгаа чи ажлыг хийж байгаа юм биш үү гэд. Тагнуулаас устай л тавирах хэрэгтэй. Цөмөн хаягдал оруулж ирнэ гэж монголчуудыг бас тэрийг асуух гэж байсан тий. Тий, оруулж ирнэ гэж их цуурах юм л тий. Тэгэл нэг фэйсбુક дээр нэг Элбэг доржоошоо зурсан юм яаж. Тэр фэйсбુક дээр бүр ингэж байгаа шүү дээ. Нэг хөөрхөн нэг шуудата аргал юм шиг юм хийчихсэн. Цөмөн хаягдал чинь шууданд хийдэг юм ид биш байхгүй. Тэг чи оруулж ирнэ гэж байсан. Ерөөсө хил гайлаар оруулж ирэхээ эсрэг тийм үү? Тэ? Ерөнхийлөгчийн зарлиг байна. Манай хуулиар оруулж ирэхгүй очиод хэлчихлээ тийм үү? Манайх тий оруулж ирэхгүй гэлээ. Дахиад хөлийн бүсүүд дээр нөгөө гайлууд дээр нь цөмөн хаягдал оруулж ирэхээ эсрэг тоног төхөөрөмж хяналтын тоног төхөөрөмж тавьчлаа. Тэгээ та нар ингээд нэг л жишээ гадагшаад одгшоо оддог хүмүүс анзаараа харахад бол нэг орж ирэхдээ цөмхөн нэг өрөө хийгээл гардаг тий. Одоо ачаагаа оруулаа гаргадаг чинь цөмийн технологиор та хуулимсан, тээвэрлсэн бол барьж авахгүй л тэгж байгаа. Тэгээс нэг хийх ажилгүйдээ тийм цөмийн технологи ажиллаж байгаа юм биш. Нэг Японд очиод одоо тайруулах гэж болно ч юм уу, нэг хүн очиод учиргүй гарын үсэг зураад. Тэ тэр чи одоо ингээд дэлхий дээр нууц юм алга болчихлоо шүү дээ. Снодын тэр харал. Манайхан тэгж ярьдаг байгаа. Тэгж. Байсан бол аль хэдийн гараад ирчихсэн байгаа надад. За баярлалаа. Хоёр тийм надаас урдлын дарга энэ хүмүүс асууж лээд тийм байгаа. Би одоо очиод болохгүй юм чи яах вэ? Тэгээд зүгээс тийм байхгүй. Тэгхэж хэрэггүй юм багхгүй да. Харин бол дэлхийн нийт тэр чигтээ эрчим хүчнээс хамааралтай байгаа ийм үед тийм ээ. Тий. Өндөр технологи, шинж ухааны дэвшил. Тий, шинж ухааны дэвшлийг ашиглаад тий. Та бид нар одоо ингээд сууж хат нөгөө энэ студийн гэрэл энэ тэр чинь бүгд цахилгаан байгаа юм. Бүх зүйл цахилгаанаас хамааралтай байгаа юм хэд бол энэ цөмийн энергийг ашиглах хэсгийг бол бид нар судалж байна. Аа тий. Ерөнхий сайд тодорхой хойшлуул гэдэг бол судалж л байгаа байхгүй. Болох юм уу, болохгүй юм уу, болвол яах вэ тий. Шинжлэх ухааны үндсэн юм гэдэг л. Ер нь хөдөлсөн хож идэг юм да. Эрдэнтийг одоо одоогоос 40 жилийн өмнө байгуулж яхад хийх үү байгуу хайрын оюу тулгай минь тэнд хоны хариулдаг газар гэж шалгараагүй тулдаал хөгжиж байгаа юм шүү. Одоо Эрдэнэт одоо Монголын бүх төсвөө гэл тий. Тэгээ зүгээр байгууллын хийл гэдэг байхгүй. Оросын колон боллоо энэ гээгүй шүү дээ. Дээрээс нь энэ Эрдэнэт оюун толгойд хамгийн олон цөмийн өсгөр ашиглаж байгаа. Энэ чинь хамгийн их мөнгө олж байгаа газар цөмийн технологи, цөмийн технологи ашиглаж ил хамгийн их ашиг хүртэнэ. Тэг хамгийн их технологи бүх салбарт тий. Цөмийн шинжилгээ ухаан одоо уран гэдээ бид нар ярихаар нэг нунтаг юм яриад байгаа. Цөмийн шинжилгээ ухаан хөгжих юм бол бидний эрүүл мэнд хэрэгтэй юм шүү дээ. Үгүй юу тэглэх байх. Эрүүл мэндэд хэрэгтэй байна, уул уурхайд хэрэгтэй байна. Бүхэл юм боловсрол соёл шинжилгээ ухаанд хэрэгтэй байна тий. Сая гэлж төвхийн судалгаанд хэрэгтэй байна тий. Сансар огтгороо эзэмтгэх хэрэгтэй байна. Далайн хүнийг эзэмтгэх, газрын хүнийг эзэмтгэх тийм үү? Бүгдд нь хэрэг. Жишээлбэл та нар маш энгийн ганц жишээ гэлээ. Та жишээл их нэртэй тий. Танай гэр бүлийн жөнгөж нь өрнөний нэгэн төрхнээ дээ. Тий. Тэрнийг чи одоо чанаржуулах, хоргоожуулах юм чинь цөмийн технологиудаас суурилсан. Одоогийн хүмүүс нэг юмтай энэ тоног юм зүудгээд байдаг үст тий. Тэр чулуунуудыг бүтцийг нь өөрчлөх тий. Шин чанарыг сайжруулах цөмийн технологиг хэрэглэж. Бүр тэр байтугай одоо ингээд дугуйны шин чанарыг сайжруулах тулд хүртэл цөмийн технологиг хэрэглэдэг. Тэр байтугай одоо жишээлбэл одоо та нар мэдж байгаа бол нөгөө барилга маш тий. Барилгын одоо чанар тий. Эхлээ манайхан бол нөгөө байр нөрхтэй ламд үзүүлээд орчоод дараа нь ямар бол гэж бодод шүү дээ. Зүүн нь бол яг үгээр эхлээд цөмийн технологиор энэ каркаасан чанартай байна уу ингээд суурь нь ямар байна уу гэдэг. Тий, суурь нь ямар байна гэдэг тий том каркастай хийх ёстой жижиг хийж үгүй гэдгийг мэдчихэд за дараа нь зүг чиг нь таарч ламдаа очих ёстой яг би шашин шүтлгийг буруутгах юм шиг. Харин нөгөө аль нь дараал нь аль нь зөв бэ гэдэг бас босох ёстой байна л. Өөрөөр хэлбэл нөгөө хөлн толгой толгойн хөл болж болохгүй. Шинжилгээ ухааны үндэстэй юмд хандах ёстой. Тэг яг ийм ажиглагдаад байгаа юм л. Дээрээс нь аюултай гэдэг ингээд цөмийн технологи аюултай. Аюул одоо жишээлбэл Эрдэмтэд тогтоосон энэ судалгаа хийсэн байна. Тэ. Одоо жишээлбэл дугуй унах аюултай, машинаар явах аюултай тий. Одоо жишээл та нар дархан явах замд бараг өдөр болгоно машин унтсан байж шүү дээ. Яг өдөр болгоно биш юм. Энэ явхад л нэг тийм амар гарцсан байж шүү дээ. Өөрөөр хэлбэл бүгд л аюултай тий. Одоо жишээл өндгийг удаан хадгалуул, буруу хадгалуул аюултай, хоол тий. Харин зөвхөн зөв хадгалах, зөв ашиглах. Цөмийн технологи чинь ялгаагүй одоо жишээлбэл тий. Моцикл унах хүртэл аюултай шүү дээ. Тэгэхээр зүгээр энэ яаж аюулгүй байх вэ гэдгийг судалсан, мэдсэн мэргэжилтэй хүмүүс нь хийгээл яв. Баярлалаа. Буугаад байх юм чалгатай бас тий. Монголын төлөөд байгаа юм чинь тий. Монголын төлөөд байгаа юм. За баярлалаа.